Монгол хэл уран зохиолын багш Утган Туяа Агшин байна. Өнөөдөр хүүхдүүд та бүхэндээ 7-р ангийн уран зохиолын хичээлийн 3-р улирлын 3-р 7 хоногийн хичээлийг заахаар бэлтлээ. Хичээлдээ анхааралтай оролцоорой. За, хичээлийг эхлэхийн өмнө багш нь тэтгэмгээ танилцуулъя. Өөрсдийн цаг хугацааг нэр төртөө эзэгнэе. За, сурагчид та бүхэн маань амралтын хугацаанд цагийг үр дүнтэй өнгөрүүлээрэй. За, өнөөдрийн хичээлийн сэдэв уянгийн шүлэг буюу дээ нацагд орж байгаа миний нутаг. Шүлгийг бүгдээрээ задлан шинжилнэ. Хичээлийн зорилго дээ нацагд орж миний нутаг шүлгийг задлан шинжилж утга санааг ойлгох. Хичээлийн зорилт зохиолчийн намтар уран бүтээлтэй танилцсан шүлгийн утга санааг ойлгоно. Шүлгийн бүтцийг задлан шинжилнэ. Суурлах их маань миний нутаг шүлэг сурах бичгийн 83-84-р хуудаснд байгаа. Хүүхдүүд та бүхэн маань номоо нээгээд шүлэгтэйгээ танилцаарай. За, шүлэгтэйгээ танилцахын өмнө бүгдээрээ зохиолж, даштаржийн нацагд орж байгаа намтар уран бүтээлтэй танилцъя. Монголын уран зохиолыг үндэслэгч зохиолч нацагд орж дорж нь 1906 онд Төвшөөт хаан аймгийн Дарханчин вангийн оршуунд Хогтайж Даштаржийн гэрт төржээ. Тэрээр 15 наснаасаа ардын төрийн үйл хэрэгт идэвхийлэн оролцож улмаар 1925 онд пионерийн товчооны дараагаар ажиллаж эхэлсэн бөгөөд тухайн онд бүхий олон багчууд гэдэг пионерийн дууг зохиожээ. Зохиолч маань 100 жилийн дотор миний хинт сорго, миний нутаг, дөрвөн цаг, од, хуучин хүү, цагаан сар ба хар нулимс, ламгой нулимс, их авхай зэрэг олон сайхан бүтээл тойрвсон учраас олон олон шагналаар шагнуулж ичээ. Түүний төвөр зохиолууд 1945, 1955, 1961, 96, 2006 онд хэвлэгджээ. Дээ нацагд оржийн зохиол Орос, Испан, Хинд, Япон зэрэг дэлхийн олон хэлний орчуулагдан хэвлэгдсэн байдаг. За, хүүхдүүд тэр номоо гаргаад зохиолчийнхоо намтар уран бүтээлийг тэмдэглээд тэмдэглэж аваарай. Одоо бүгдээрээ миний нутаг шүлэгтэйгээ танилцъя. Хинти хангай саяаны өндөр сайхан нуруунууд, хайд зүгийн чимэг болсон айн хөвч олнууд, минэн шарга намны өргөн их говьуд, өмнө зүгийн манлай болсон элсэн манхан талхайнууд, энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Хэрлэн онон туулын тунглаг ариун мөрнүүд, хотол олны эм болсон горих булаг ашаанууд, хөвсгөл овс буурийн гүн цэнхэр нуурууд, хүн малын ундаа болсон тойрон бүрд уснууд, энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Орхон сэлэнг хөхөн онд сайхан голууд, уурхай баялгийн ох болсон олон уул даваанууд, хуучин хөшөө дурсгал хот балгадын суурнууд, хол газар одсон харгуу дардам замууд, энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Холх газраас гялалтсан цас дөндөр хайрхнууд, хөх тэнгэр цэлмсэн хөдөө хээр цайдмууд, холын бараа харагдсан ноён шовх сартгууд,
Үний сэтгэл тэнийсэн уудам амьсгалт талууд энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Хангай говийн хооронд халахын уудам нутаг хар баг наснаас хүндлэн голд давхсан газар. Гүрөө саратан авсан урт урт шилүүд хүлэг морин уралцсан хүндийн сайхан хоолойнууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Салхины үзүүрт найхсан соргог нарийн ногоот сарвал талд яралцсан сонин янзын зэрэглээт сайн эрс цугларсан байц бирэх газартай сүлд таглах улирсан сүмбэр их аватай. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Нарийн өвс сургасан малын сайхан бэлчээртэй нааш цааш сүлжих тэнгэр сайхан нуруутай дөрвөн цагийн үлрэлт дураараа нүүх нутагтай таван зүйлийн тарааны хөрс шороот газартай. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Үлгийн сайхан ууланд өвгдийг тавьсан газар үр ач хүүхдийн үржиж өссөн орон таван хошуу мал тал дүүрэн бэлдсэн нутаг Монгол хүн бидний сэтгэлийг сорсон нутаг. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Өвлийн тэсгэн цагт цасан мөсөн бүрхээд болор шилийн өнг гялтганаж гялалтсан орон зуны найртай улиралд цэцэг навч дэлгэрээд жигүүртэн шувуу холоос ирж гангар гунгар донгоцсон орон. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Алтай хянганы завсарт Атар баялаг орон, аав ээжийн минь норшсон аштын заяасан нутаг, алтан нарны туяанд ингэчэн тогтносон орон, мөнгөн сарны гэрэлд мөнгөчн гялалтсан орон. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Хүннүү сүннүүгийн үеэс хөгшөд өгдөө минь нутаг, хөх Монголын цагт хүчрэхэг уссан орон, онд онд эдээшж олон жилд тассан нутаг, одоогийн шин Монголын улаан туг бүрхсэн орон. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Өссөн төрсөн бидний үндэсний хайртай нутаг, өнгөлцөгч дайсан ирвээс үтер өшиглэн хөөн, хувтаа энэ орондоо хувьсгал тусаа мандуулж хойчийн шин ертөнц дээр хүндтэй гавьяг байгуулъя. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Манай орчин үеийн яруу найраг их орны шүлгээр баяа. Учир нь яруу найрагчид маань сэтгэл зүрхнийхээ дуудлагаар их орноо дуулдаг юм болов уу? Тимчлэн гашт оржийн нацагд орчгоо. Их орныхаа байгалийн сайхан гоо зөвслөнг магтан дуусан миний нутаг шүлэг маань мөнхийн дуудлал юм аа. За бүгдээрээ шүлэгтэйгээ танилцлаа. Одоо бүгдээрээ шүлгийнхаа утга санаатай танилцъя. Уг шүлэгт уудам их орны минь алдарт уулс, гол мөрөн, хангай, говь түүний түүх шаштар, ан амтад хийгээд, уул урхан баялаг бахтан, уул урхан баялаг, баялгийг бахтан. Үүгээрээ үнсэн бүхэнд Монгол орныг тэр чигээр нь таниулна. Миний нутаг шүлэгт, Алтайгаас хянган хүртэлх, Саяны улсаас өмнгийн элсэн анхан хүртлэх Монгол нутгийн баруунаас зүүн хойноос өмнө хил хязгаар хүртлэх нутаг дэвсгэр дээрх Монгол орны нэрт уул усны дундах орон зайд Монгол төмний аж төрж ирсэн үүх түүхийг өнгөрсөн одоо ирээдүй 3 цагийг нь нэгтгэн зангидж энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон гэж өгүүлсэн.
Иймд зөвхөн нутаг усны магтаал биш. Монголын үеийн үед оршиж ирсэн. Хойчд оршин хөгжин дэвжих түүхийн шаштар болсон бүтээл юм аа. За хүмүүдээ шүлгтээ шүлгийн утга санаатайгаа танилцсан бол шүлгийн гол санааг дэвтэртээ тэмдэглээрэй. За одоо бүгдээрээ шүлгийнхаа гол утга санааг задлан шинжилье. Нэгээс тав дугаар бодгийн шатууд ямар дагуураар төгсөж байна вэ? Ийхүү ижил дагуураар төгсгөн холбохыг ямар холбос гэхвэ? Гэсэн асуултыг дэвтэртээ тэмдэглээд асуултанд хариулаарай. За эхний бадгаас үзэхэд хинти хангай саяаны өндөр сайхан нуруунууд хайд цугийн чимэг болсон айн хөвч уулнууд менин шарга намны өргөн их говьуд өмнө зүгийн манлай болсон элсэн манхан далайнууд гэсэн бадгаас авч үзэхэд нуруунууд, уулнууд, говьуд, далайнууд, мөрнүүд, аршаанууд гих зэрэг олон тооны дагуураар сүүл бол холбон уран санаа гэлтгсэн байна. За дэвтэртээ тэмдэглээ даавраа хүмүүдээ. За дараагийн асуултанд оръё. Энэ шүлэгт ямар дүрслэх ба яруу хэрэглүүр ашигласныг хүснэгтийн дагуу ажиллаарай. За миний нүтгэш шүлэг маань ерөнхийдөө уран дүрслэл яруу хэрэглүүрээр бүтсэн шүлэг юм аа. Үүнээс бүгдээрээ гурван дүрслэх уур маягийг жишээ татан ярилцъя. За эхлэл дээр нь алтан нарны туяанд ингчэн тогтсон орон, мөнгөн сарны гэрэлд мөнгөчин гялтсан орон, Монгол хүн бидний сэтгэлийг сорсон орон гэж багш нь гурван бадгийн гурван мөрийг иш татлаа. За үүний дүрслэг хэрэглүүрийг тайлбарлан үзвэл алтан нарны туяанд ингчэн тогтсон орон гэж ил адилтгал байна. За тайлбарыг нь үзвэл шаргал нарны туяаг алтны шаргал өнгөтэй ил адил төстэй шинжээр нь ил адилтгсан байна. Мөнгөн сарны гэрэлд мөнгөчин гялтсан орон, мөн адил ил адилтгал шүнийн харанхуйд мэлтийг сарыг мөнгөний цаан өнгөтэй адил төстэй шинжээр нь адилтгсан байна. Монгол хүн бидний сэтгэлийг сорсон орон хэмээн дүрсэлсэн хэтрүүл гэж багш нь үзлээ. Яагад гэвэл байгалийн үзэгсгэл нь сэтгэлийг татсан гэсэн санаа гарахын тулд сэтгэлийг сорсон гэж хэтрүүлсэн байна. За хүүхдүүд та бүхэн дүрслэх хэрэглүүр тайлбартай танилцаад өөрийгөө өөрийн хийсэн хариултаагаа жишээ харьцуулж өөрийгөө сорироо. Дараагийн алхамдаарын шүлгийн бүтцийг задлан шинжилье. Миний нутаг шүлэг хідэн бадгаас бүтсэн байна вэ? Бадаг тус бүр хідэн мөрөөс бүтэж байна вэ? Гэсэн асуултанд бүгдээрээ хариулъя. За, миний нутаг шүлэг маань нийтдээ 12 бадаг буюу үүнийг цаг үеэрлийн байдалтай холбон үзвэл жилийн 12 сартай адилтхан үзчихье. За, жилийн 12 сартай адилтгсан бол 12 сарын бадаг тус бүр нь 4 бадаг байгаа нь 12 жилийн 4 үлрэлийн 12 сартай холбон үзэж байгаль цаг үеийн байдалтай зохиолч маань миний нутгшүүлгээ
холбон үзэж дүрсэлжээ. Дараагийн асуулт уянгийн яруу найрагт. Хитдгээр биеэс өгүүлдэг гэж та мэдэж авсан бэ? Нэгдүгээр биеэс буюу цохоогч өөрт төрсөн сэтгэгдэл мэдрэмжээрээ их орныхоо байгалийн сайхныг урнаар өгүүлжээ. За тэгвэл уянгийн яруу найргийг ихэвчлэн зохиолчт маань өөрийн сэтгэлийн дотоод өнг айсыг харуулж өөрийн зүгээс бичиж байгаа учраас нэгдүгээр биеэс бичдэг ихэвчлэн бичдэг нь бичдэг байх нэ. За хүүхдүүдэд дэвтэртээ тэмдэглэж аваарай. Мөн адил шүлэгт хэддгээр биеэс өгүүлж байна вэ? Та юуг үндэслэн нэгдүгээр биеэс өгүүлж байгааг баталж байна вэ гэд. За нэгдүгээр бие, хоёрдугаар бие, гуравдугаар бие гэж ангилсан байна. Зөв хариултан бүгдээрээ танилцъя. Нэгдүгээр бие. Энд бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Миний төрсөн нутаг гэд өөрийн зүгээс хэлтгсэн байна. Нэ ямар байдлыг илэрхийлж байна вэ гэсэн асуултанд бүгдээрээ хариулъя. Эхний асуулт нь өгтлөх, өгөөдөх, сайшаах, зөвтгөх, магтах, бахтах гэсэн асуултын хариултын зөв хариулт нь магтах, бахтах, бахтах байна. Их орныхоо байгалийн үзэсгэлэнт байглаар байгалыг магтан их орноороо багцсан үгэсийг зүсэн. Монгол орны цаг үеэрлийн онцлогийг шүлгийн агуулгад хэрхэн тусгасан байна вэ? Бадаг шадаас ишлэн ялцсараа гэсэн. Өвлийн тасгийн цагт засан мөсөн бүрхэд болор шилийн өнг гялтганаж гялалтсан орон зуны найртай үйлрэлд цэцэг навч дэлгэрээд жигүүртэн шуу холоос ирж ангар гунгур донгоцсон орон гих бадгийг багш нь иш татан тэмдэглэлээ. За манай Монгол улс, Монгол орон жилийн дөрөн үлэртэй, жилийн дөрөн эрс тэрс уур амьсгалтай байлээ. Үүнд жилийн дөрөн үлэртэй нүүдлэн амьдарч цагийн дөрөв үйлрэлдээ зогцсож амьдртаараа Монгол орн маань бусад улс орноос ялгаатай билээ. Өвлийн тасгийн цагт засан мөсөн бүрхэн зуны найртай үйлрэл цэцэг навч дэлгэрнэ гээд зуны үйлрэлг илтгсэн байна. Жигүүртэн шуу холоос ирж гангар хунгур донгоцсон орон гэд хаврын үлэрлийг илтгэсэн байна. Ингээд нэг бадагтал жилийн дөрвөн үлэрлийг илэрхийлсэн байна аа зохиолч маань. Дараагийн алхамд оръё. За хүүхдүүд та бүхэн маань алхам бүрээ тэмдэгтээ тэмдэглээд багшийнхаа хариултаа өөрийн хариултыг харьцуулаад зөв буруугаа хянаад яваарай. Зохиолч бүг шүлгээр хойч үеийнхэн дэ чухам юуг эрхэмлэн захиж байна вэ гэсэн асуулт нь бүгдээрээ хариулъя. За дэвтэртээ тэмдэглэж аваар асуултаа. За үүнийг багш нь хариулахдаа бадгаас миний нутаг шүлгийн шүлгээс бадаг иш татан хариуллаа. Өссөн төрсөн бидний үндэсний хайртай нутаг нутаг өнгөлцөгч дайсан эрүүл үтер өшөглөн хөөн хувтай энэ орондоо хувьсгалт усаа мандуулж хойчийн шүний ертөнцийн дээр хүндтэй гавьяг байгуулъя. Химээх бадгаас үзэхэд энэ сайхан Монгол орно хайрлан хамгаалж үрийн үрд үеийн үед мандан бадрах хэрэгтэй гэсэн санаа итгсэн байна.
За хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүд та бүхэндээ баярлалаа. Ингээд одоо бүгдээрээ гэрийн даалгавраа танилцъя. Гэрийн даалгавраа дэвтэр дээрээ тэмдэглээд хичээнгүлийгээрээ хүүхдүүдээ. За гэрийн даалгаврт ДН хацагд оржийн миний нутаг шүлгийн хэлбэрийг ашиглан та өөрийн төрсөн нутгаа магтан шүлэглэн үү. Үүний тулд та өөрийн төрсөн нутгийнхаа газар усны нэрсийг жагсаа бичээрэй. Миний нутаг шүлэгт газар усны нэрийг хэрхэн дарааллуулсныг ажигласнаа ашиглаарай. Жишээ нь мөрөн, горих, булаг, аршаан гэж хэмжээний хувьд томоос багаруу дарааллуулсан байгаа гих мэт. Газар усныхаа гадаад шинжийг товойлгон магтаарай. Хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Дараа дахин уулзъя.